Монголчууд бид улсынхаа хамгийн өндөр бөгөөд бүх ард түмнээсээ сонгогддог цорын ганц албан тушаал буюу Монгол улсын төрийн тэргүүнээ сонгох гэж байна. Монгол улсын ерөнхийлөгч хэн болох энэ суудалд хэн суухаас бидний монголчуудын эв нэгдэл үнцийн үнэлэмж аюулгүй байдал шүүх засаглал улсын маань ирээдүйн хөгжил гадаад нэр хүнд гээд олон зүйл хамаарна. Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хууль заасны дагуу зарлагт гарын үсэг зурах эрх үүрэгтэй. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч болох хүн юун төрөнд буулгаж буй зарлагаа ойлгох, үр дагаврыг нь ухаж нягтлах чадвартай байх ёстой. Монгол улсын ерөнхийлөгч гадаад харилцааг бүрэн эрхтэй төлөөлнө. Тэгвэл ерөнхийлөгч болох хүн олон улсад улсынхаа нэр хүндийг унахааргүй, үн хүндтэй, боловсрол мэдлэгтэй, гологдохооргүй хүн байх ёстой. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгт хүчнийг командлна. Тэгэхээр ерөнхийлөгч болох хүн болчимгүй, болгоомжгүй үйлдэл хийхгүй, өдөөн турхирдаггүй, оюуны болон хүмүүжлийн сахилга баттай хүн байх ёстой. Монгол улсын ерөнхийлөгч хууль санаачлах хэрэгтэй байхаар хуульчилсан. Хууль гэдэг бол ард түмнээр сахин мөрдүүлдэг, ард түмний амьдрал дахь төрийн оролцоо зохицуулалт юм а. Тиймээс ерөнхийлөгч болох хүн хууль санаачлах чадвар, санаачилсан хуулийнхаа үзэл санаа үр дагаврыг сайн ойлгох, ухамсарлах чадвартай байх ёстой юм. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд 3 намаас нэр дэвшиж байна. Тэгвэл үндсэн хууль заасан Монгол улсын ерөнхийлөгчийн дээрх эрх үүргүүдийг 3 нэр дэвшигч хэрэгжүүлж чадах хэсэг талаар сонгогчдаа тунгаан харьцуулалт хийж үзээрэй хэмээн 3 нэр дэвшигчийн нийгэмд бүрдүүлсэн дүр төрхийн талаар энэхүү товчлыг таны мэлмэд хүргэж байна. Монгол ардын намаас нэр дэвшигч Мия Гомбын энх болд. Түүнийг хийгүй улс төрч хээгүй эр хүн. Дээсэр бол эрчин чангарч байгаа хүн гэх мэтээр тодорхойлдог. Тэр төрийн ажлыг багаас нь эхэлж шат шатаар ахиж чадвар туршлах хуримтлуулсан нэгэн. Өөрөөр хэлбэл сразу же майор биш. Шууд дээшээ ойчсон цагаан захтан биш. Тэр хинээс ч өшөө аавна гэж өсөрхөж хүчний байгууллагуудыг ашиглаж шоронгоор айлгахгүй. Хэн нэгнийг ивэж илүү гаргаж ард түмнээ алагчлахгүй гэж нөхд нь үнэлдэг. Төрийн ажилд төрийн өмнөөс улсын ажилд улсын өмнөөс шийдвэр гаргадаг, нуруутай ханддаг гэж улс төрчид үнэлдэг. Бусдыг гайхалтай сонсдог бөгөөд хэл амаар доромжлон элбээр хэмлэж байсан ч ер бүсийн хүлээцтэй ноён нуруутай байдгаа гэж парламентчид үнэлдэг. Харин эвийг хичээдэг, эвдэрлийг сүрдэг, боловсролтой, туршлагатай бэлтгэгдсэн хүн гэж ард түмэн үнэлж байна. Харин түүний хувьд таагүй нэг тодтгол бий. Газрын 8. Гэвч газар олголтыг нийслэлийн иргэдийн хурлаас хийдгийг иргэд тэр бүр мэддэггүй. Гэлээ гэхдээ тэр элдв тайлбар хийж хэрүүл ам, хэл ам нэгтгэхгүй. Харин түүнийг хот даргаж байх хугацаанд олон бүтээн байгуулалт хийгдэж өнгө төрхөө зассныг нийслэлийн иргэд хүлээн зөвшөөрдөг. Нэр дэвшигч энх хотын мөрийн хөтөлбөрт төрийн өндөр албан тушаалтнуудад тооцоох хариуцлагын тогтолцоог шинжилгээр тусгасан байна. Тэр бүлэглэлийн бус бүгдийн эрх ашгийг эрхэмлэж төрийн бодлого үйл ажиллагаанд улс төр бизнесийн бүлэглүүдийн нөлөөллийг зогсоохын төлөө тууштай зогсохоо амлаад байгаа. Тэр хууль бус хувьчлал болон төрийн өмчийг луурдахын төлөө зөрчил тэмцэл цэг тавихаар зорж байгаа юм. Эрдэнэт үйлдвэрийн 49% бол төрийн өмч болох ёстой байна гэсэн их хурлын тогтоолыг гаргаж төрийн өмчөнд авах ёстой гэсэн хууль тогтоох байгууллагын шийдвэрийг гаргасан. Миний эдгээр үнэлэлт дүгнэлт шийдвэрүүд бодиттой ажил болж хэрэгжиж чадахгүй байгаа юм а. Энэ бол шүүх хууль эрх мэдлийн байгууллагууд асуудлыг шудраг үнээр нь шийддэггүй хөндлөнгийн нөлөөнд автагддаг явдалтай шууд холбоотой. Ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн бат тулга. Загалмайсын эцэг Женко, мафийн толгойлогч 4 их нэртэй ир, төрөмгийн луурчин гэх нэр хочууд түүнийх. Бас сайн шандын ажилтны паркын болон төмөр замын бүтээн байгуулалтаас алга болсон олон сая долларын хэрэг, Баянгол, Талх чихэр, Мах импекс зэрэг төрийн халаас суульсан хууль бус хувьчлалууд, Сонжин болдог эко майдар зэрэг хятад эзэнтэй төслүүд, 200 хүний толгойг тасдаж тойрч бүжиглэх тухай олныг хэртгийлгсэн өдөөн турхирсан нэвтрүүлэг, бас Эрдэнэтийн 49% хууль бус хувьчлал, 5 толгойн төлөөг тэмцэл, түүнийг хувьдаа авахын төлөө иргэний хөдөлгөөнийхнийг шүгэл үлээлгэн төрийн ордон руу лойж шидүүлж боошиг нүдүүлж байсан жагсаал гээд олон үйл явдал, ёс бус үйлдэл, гэмт хэргийн шинжтэй үйлдэлүүд, олонний амд амьдсан ярианууд бат тулгаар овогдгоо.
2008 онд за Баттулга зам тээврийн сайд боллоо. За энэ дээр ийм ажил хийн шүү. Би одоо өрөөндөө уулзаад хэлжсэн да. За энэ дээр хүрз барьж чадах хүн бүхний навиачаал дээр одоо даланг нь бариулаад ингээд зүгээр хувааж өгөөл 50 км 100 км-ээр нь хувааж өгөө чи энэ төмөр замыг босгоохоор 2010 он гэхэд үр дүн гаргаараа гэдэг. Юу ч байхгүй. 10 онд дахиад би уулзж байсан. За 12 онд энэ ажлыг хийн шүү гэл. Дахиад байхгүй. Өөрөө ч ажил хийгээгүй энэ чиглэлийн ажлаа хүнээр ч ажил хийлгэхгүй. 2013 оны одоо жилийн өмнөх засгийн газрын хурал дээр ороод би хэлж ирсэн. Битгий шалтгаан тоочоод санаа алдаад суугаад бай. Битгий энэ ажлыг уяад. Би ганц их сайдыг загнажсэн Баттулга сайд хандаж үг хэлж ирсэн. Хүмүүс санаж байгаа баг. Үргэлж сануулж ирсэн. Өөрөө л хийх ёстой энэ ажлыг. За тэгээ бүр болохгүй болохоор 2012 оны сонгуулийн дараа би хэлж ирсэн. За энэ үйлдвэрлэл нөгөө сайн шандын аж үйлдвэрийн парк гэдэг энэ ажлаа Баттулга чи хий. Чи ер нь үйлдвэрийн хөдөө аж ахуй хариуцсан сайд энэ дээр дэмжийа. Одоо нөгөө сайн шандын аж үйлдвэрийн парк хаана байна? Юу хийгдэв тэнд? Дахиад энэ үйлдвэрлэлийн асуудал байхгүй. Энэ бүх боломжууд өөрт чинь байсан шүү гэдгийг энд хэлэх хэрэгтэй. Тэгээ өөрөөс чинь болвол улсууд иргэд бол хариуцлага нэх хэрэгтэй. 2017 оны 6 дугаар сарын 16-ны өдөр дугаар 6393 шаардлага хөрвүүлэх тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд арчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулга таныг офшор бүсэд Camex LLC, Camex PTE, Best State, Cores, TNE зэрэг компаниудаар дамжуулж Монголын уул уурхайн баялагийг гадаадынханд шилжүүлэх үйл ажиллагаа явуулж байгаатай холбоотой үндэслэл бүхий мэдээллүүд байна. Манай арчилсан намаас нэр дэвшиж байгаа Халтмаагийн Баттулга дээр офшор данстай холбоотой 1.1 тэрбум долларын хөрөнгөтэй хамгийн багадаа гэдэг ийм мэдээлэл гарч ирж байгаад бол харамсалтай байна. Өнөөдөр арчилсан нам бол шударга ёсыг дээдлэх ёстой. Хууль сахих ёстой. Энэ хүн өнөөдөр өөрийнхөө хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр яагаад энэ офшорын хөрөнгөө нууж дарагдуулсан юм бэ? Арчилсан намаас шударга хүн гарах ёстой. Хөрөнгөө нуудгүй хүн гарах ёстой. Яаж 1.1 тэрбум долларын багадаа хөрөнгөтэй болсныг нотлох ёстой. Тэрбум долларын Чингис бонд гэж авсан. Одоо улс орноо тэрийг төлж чадахгүй сая Дампуурлын ирмэгт ирээд сая энэ олон улсын валютын сан гэдэг байгууллагаас улсын их хурлаараа бүр тогтоол шийдвэр гаргуулж байж одоо тэр хүүгийн төлж байгаа шүү дээ. Maaгийн Баттулга тийм ийм улс байхгүй мөнгийг өөртөө ингээд байлгаад тэр нь бол мэдээж одоо Монголын банкнд бол байхгүй. Тэгэхээр энэ хүн үнэхээр тэмцэж байгаа офшорын эсрэг байгаа юм бол өөрийнхөө 1.1 тэрбумыг буцаад Монголд оруулаад байна. Улсын хурал 1999 оны 7 дугаар сард хувьчиж үл болох эд хөрөнгийн жагсаалтыг гаргаж байсан бөгөөд тэрхүү жагсаалтанд орсон байсан махын импексийг ердөө дараа сард нь буюу 8 дугаар сард Баттулга хууль бусаар хувьчиж авсан байдаг. Тодорхойлбол Эрдэнэ төлбөрөөс Оросын холбооны улсад цахилгааны төлбөрт өгөх байсан 3 сая ам доллараар мах импексийг хувийн болгож чаджээ. Ийхүү төрийн мөнгөөр төрийн өмчийг авахдаа 20 гаруй тэрбумаар үнэлэгддэг төрийн өмчийн компанийг ердөө 2 тэрбумаар авсан байна. Түүний шунал үүгээр зогссонгүй. Монгол улсын томоохон төрийн өмчит компаниудыг ээж дараадан хувьдаа авч эхэлжээ. Харин одоо тэр төмөр замын хэмээх 200 сая долларын хэрэгт шалгагдаж байгаа. Түүний сайд байх хугацаанд охин компаниуд болон түүний нарийн бичиг туслах зөвлөхүүдийн дансаар сар бүр их хэмжээний доллар орж ирдэг байсан нь баримтаар нотлогдчиход байгаа. Тэгвэл энэ хүн одоо ерөнхийлөгч болохоор нэр дэвшээд явж байна. Хэрв сонгогдвол энэ хэрэг замхарч Баттулга болон түүний зүгтаагаад алга болчихсон туслах зөвлөхүүд нь хэрэгээс модрох нь тодорхой юм. Монголын төр гэмт хэрэгтнийг оргонуулах оромж биш. Тиймээс түүний нэр дэвших нь бас түүнийг сонгох нь зөвд нийцэхгүй. Женко Баттулга гэдэг үг байна тий. За одоо офшорт 1.1 тэрбум доллартай гэдэг офшорыг гарчлаа. За дээрэс нь төмөр замын олон сая долларыг хайцсан байх гэдэг асуудлууд явагдаад байна тий. За энэ бол хуулийн агуулгууд бол шууд хууль зөрчсөн маш том гэмт хэргийн үйлдэл болчиход байна шүү дээ. За тэгвэл инх баяр гэдэг үгний нөгөө талд нь авъя. Хэрэг нь яг адилхан процедуртай мөртлөө агуулгаараа арай хохирлон баг гэж үздэг юм уу те. Ийм асуудал. Гэхдээ энэ үнийг сэжигтэн гэж авч үзээд ерөнхийлөгч дэвшүүлгээс хэрхэн татгалзуулчлаа. За оронд нь өөр хүн орууллаа те. Боссоо гэдэг төр очдог үнийг оруулчлаа. За Баттулга гэдэг хүндлэлүүд хамгийн ариун хүн гэж өөрийгөө тодорхойлоод нэр дэвссэн чинь бүртгээд авчижээ. За энд ямар процедурын алдаа явагддаг гэдэг яагаад бид нар одоо хүртэл энийг олж харахгүй байна гэдэг л асуудал. Тэгээ энэ үн чинь асуудал нь илрээд ирэнгүүт
өөр чиглэл рүү дорж зодог гэдэг хүнийг оруулж ирээд нэг жүжиг тоглуулаад тэр нэг сэтгүүлчийг оруулж ирээд жүжиг тоглуулаад ард түмний анхаарлыг өөр дэвшиж сануулдаг шүү дээ. Энэ бол нэг сонгуулийн нэг хэдэн хугацаанд яаж хийж байгаа би өнгөрөөч хөвөл гэдэг нэг асуудал явагдаад байна. Ард түмэн энийг л олж харах хэрэгтэй. Тийм. Шудраг өрсөлдөө, шудраг байл гэдэг. Эвтэй байцгаал гэдэг. Ягаад дотор нь энэ хүн орж ирж хагаралдуулаад байна. Энэ хүний хэрэг ойлгомжтой учраас хэрвээ төрд гарах юм бол бүх хэрэгүүдээ булзааруулна. За дээрэс нь одоо спонсорлогчдынхаа гар хөл болж байгаа учраас төдий үйл ажиллагаа Монгол орнд даяар явагдана гэсэн үг шүү дээ. Одоо энэ Атос гэдэг байгууллага одоо Бачуулан гэдэг хүн. Тэгээд яг би бол очиж ирсэн тийм. Бас их зөв одоо ард түмний онцлог зөвлөгөө байгуулад авчирээс Монгол тэмцэндээ одоо би ихний үед очсон юм. Очоод бас тэрний өдөс зөвлөлд нь ороод нэг шиг яваад гисэн. Тэгсэн сүүл рүү яар гэсэн чинь энэ Бачуулан гэдэг хүн манайгаас одоо бас одоо тэр офшорчдын хүүхдтэй байдаг. Саяхан мэдлэл дээр тийм. Одоо хүүхдтэй байсан юм байна. Энэ офшорч чинь ерөнхийдөө тэгээд өдөртөө зохион байгуулж байгаа энэ офшорыг нээсэн хүмүүсийн дээр бид энэ Жэнка Батал тэр одоо сахны эрдэнэл гэж яриад. Энэ хүмүүс чинь толгой хүмүүс юм гэж ойлгосон шүү дээ. Энэ хулгайч бариараа гэдэг шиг жирийн хүн чинь хулгайч бариараа гэж хэлдэг юм байна. Тэгээд хулгайч бариараа гэдэг илчил өөрөө болчтой юм л да. Гэхдээ тэрийн шиг одоо энэ Баталгад хүчний хөрчөөс офшор гэж яриад байсан чинь сүйдээ офшорын жигний загалсан хэсэг баг энэ хүн юм шиг. Ойлголт төрсөн шүү дээ. Уул болчихмаар юм. Хүн мэн наслахгүй шүү дээ. Түм наслахгүй шүү дээ. Ер нь одоо энэ хүн чинь одоо орон сууцтай нэг өмнөхөн наатай 2-3 хүүхэд байдаг гэж тэр нэг сургуулийн төлөвлөлтөд бол одоо болоо юм шиг юм 100 наслахгүй шүү яг тийм хөрөнгө суулгаж гэж одоо шундын юм болоо би ерөөсөө энийг ойлгохгүй. Одоо өөрөө нэг тийм шунд болохоор гэдэг юм уу. Юус ойлгохгүй. Монгол ардын хувьсгал намаас нэр дэвшигч сайн хүүгийн Ганбаатар. Ганбаатарын хувьд фэнкшүү, мөнчин, босоо, намчин буюу намд бие худалдаг гэсэн нэр хож түүнээс хизээч салхааргүй болжээ. Гэхдээ намтраа худлаа бичдэг хүнд намаас болох нь битгий хэл хиншүү үнэрттэл ард түмнийг хуурах юу ч биш учраас ард түмэн түүнд хиншүү Ганбаа хэмээх нэр хайрлсан нь олноо илүү алдаршжээ. Ерөнхийлөгчийн төлөөх шатрын өргөт түүнд ямар ч боломж байгаагүй. Ашигтай бол аль ч намд үзэл бодлоо худалдаж чаддаг туушгүй зангийнхаа ачаар өөртөө боломжийг авч чаджээ. Улс төрийн хашир бүрх энх баяр нэр дэвших боломжгүйгээ мэдэж байсан тэрээр айлгах төлөвлөгөөгөө удтал хэрэгжүүлсний эцэст босоо Ганбаагаар аз туршихаар шийдсэн нь энэ. Ганбааг нэр дэвших болсныг дуулаад гадны хөрөнгө оруулалтууд хүртэл гацчихсан байгаа нь нууц биш юм. Түүний хувьд нөгөө хоёр нэр дэвшигчийг бодоход уран гоёор илтгэж ярьж чадна. Гэвч худлаа ярьдаг хийдэг биш хэлхээс өөр шийдгүйг нь ард түмэн мэдэх болсон. Басгүй түүний иргэний хөдөлгөөний нэрээр уул уурхайн компаниудыг эрхэтэж авилга авдаг байсан нь ч мөнийхэнтэй холбоотой байсан нь ч олон тодорхой болж сонгуулийн сурталчилгаанд мөний шашнаас 50 сая доллар авсан бичлэг хаа сайгүй тавигдж ард түмэнд жигшигдэх болжээ. Бидний ажлыг хийсэн хүн байна. Одоо бүрээ ингэж хийж байна гэдэг нь ингээд өгөө цаашдаа орох бас лидерт бол маш том юм болно. Барчсан бол эсвэл бид нар маш том хамгаалалтလုပ်yoo Bizim çilerinde durumdaki yoğurdu. Bir arkadaş bayırla işi daha bayırla. Bayırla işi de. Çekti. O da mini sistemini yapıyor. Mini sistem çini sistemini yapıyor. Benim tam barışta diye olsun öyle. Tabii hamur tutar aslında yoktur abi. Bunu biraz şey yok canım. Orası bakın yarana tutunca niye aslında değil. Tiri yarada. Orası yolda da sorun. 그거 말씀하시고 기금도 이번에 뭐 크게 도움이 되실지는 모르겠으나 한국 돈으로 5천만 원을 준비를 해왔습니다. 앞으로 좀 서로 도움 좀 많이 부탁드립니다. Тэгээ нэг таны одоо энэ сонгуульд очиж ирсэн бид цаадыг танд ингээд амжилт хүсээд тэгээ нэг цолоогс мөрөөр 50 сая вон ингээд танд хандуулах гэсэн юм аа. Тэгээ танд амжилт хүсээ тэгээ дараа бид бас танаа туслах гэдэг бас нэгдэж байна. Энэ хүн одоо Монгол мөнгө их хөрөнгөтэй тэгээд юу боломжтой юм гэдэг нь хэлсэн. Тэгээд нэг хатад яа 한번 다 저각 이제 저각 있으면 맞아서 다 먹는 거 같은데. 그래서 이제요 아주 일선이 장님이 주셨네. 저각 뒤에. 뭐 집에 있어.
ийм одоо дэвшиг бүлнэ гэсэн дөрөв шүү дээ. За манай вансуу тааштай яг одоо ийм санхүүгийн судалгааны ийм ажлын хийж байгаа хүнд үед тусалж байгаа одоо би маш их баярлалаа. Гурван нэр дэвшигчийн нэг нь дээд боловсралтай, нөгөө нь эзэмшсэн боловсралгүй. Харин гурав дахь нь боловсрал эзэмшсэн ч юм шиг, үгүй ч юм шиг. Үнэн дээр Эрдэм номоор маруухан эзэмшсэн мэрэгчл боловсруулгүй ийм хүмүүс Монголын 3 сая иргэнийг төлөөлөд олон улсад бодлого яриад явна гэхэд үнэн дээр шившиг. Төрийн тэргүүний сонгуульд боловсралгүйчид нэр дэвшснээс хойш оюутнуудын дунд баахан мөнгө, цаг хугацаа заран байж боловсрал эзэмших хэрэг байгаа ч юм уу гэсэн хандлага газар авчээ. Би Монгол Улсын их сургуульд хэрэглээний шинжилгээ инженерийн сургууль, салбар сургууль сурдаг. Тэгээ миний 1 жилийн төлбөр болохоор 2.5 сая төгрөг. Тэгээ сургуулийн суурь амжтаа нийлээд 2 сая 700 мянган төгрөг болдог. Тэгээд ойролцоогоор 4 жилийн хугацаанд сурахаар 8-9 сая төгрөг. Тэгээд хэрэглээний ноутбук, дэвтэр, ном, замын зардал гэх мэт зүйлстэй нийлээд 15-аас 20 сая төгрөгөөр сурч байгаа. Одоо би 3 дугаар курс дараа жил төгснө. Тэгээд төгсгөд бас дипломын ажил бичин, судалгаа шинжилгээ хийн гэдэг маш олон зүйл хэрэг болдог. Тэгээд би яагаад энэ бүхнийг ярьж ийн вэ гэхээр энэ одоо сонгуул болж байгаа, энэ сонгуул нэр дэвшиж байгаа хүмүүс ямар ч тийм боловсралгүй, мэдлэггүй хүмүүс дэвшиж байна. Тэгээд энэ хүмүүс одоо олон улсын хэмжээний зүйл дараад бидний төлөөлөөд явах гэхээр боловсрал мэдлэггүй байна. Яагаад заавал боловсрал мэдлэггүй хүмүүс дэвших гэж. Тэгээд бид бүгд энийг сураад хэрэг байна уу? Ингэж их мөнгө зарж, сургууль сурна, цаг хугацаагаа өрнө. Тэг хэрэг байгаа юу? Адилхан эрдэм мэдлэггүй байж бид нэр бас цаашаа сайхан амьдарч болох юм биш үү гэсэн зүйлийг харуулж байгаа юм санагдаж байна. Тиймээс эрдэм боловсралтай ухаалаг тим нэгэн хүнээ төрийн тэргүүнээрээ сонгоосоо гэж бодож байна. Алсан намын засгийн их хуржсэн засгийн газрын ерөнхий сайд хүртэл Ганбаатар гишүүнээ та яг дипломын хавуулбарыг аваад ир. Та яг боловсралтай юу гэж шалгая гэж асууж ирсэн. Тийм үү? Тэгвэл Алтмаагийн Батлаг гэдэг хүний зураач гэдэг чинь. Тэгвэл тэр хүн зураад бизнесээ л явах хэрэгтэй байхгүй. Тэрнээс заавал улс төрд орж ирэл ил бүзүүлж байгаа шиг би юу төмөрцөн байхгүй болголоо гэж тэгж яриад болох байхгүй. Миний хувьд бол залуу хүн, залуучуудын хувьд бол ямар хүнийг дэмжих хэрэгтэй вэ? Нэгдүгээр тууштай байх хэрэгтэй. Монгол Ардын намыг дэмжсэн бол багаар наргад дэмждэг нь байж. Юу гэсэн үг вэ гэхээр тулгын 3 жилийнх нь 2 нь байж хахад нэг нь байхгүй хахад бол тоогоотойгоор халсараад очно. Энтэй адилхан 3 дахь нь бол Монгол Ардын нам яг гэсэн. 2 дугаарт нь бол босролтой төр бэлтгэсэн үнийг сонгох нь зөв юм аа гэж. 3 дугаарт нь үгээр ерөөсөө л хувь хүнийхээ харизмыг хараад үзэхэд бол гэр бүлийн амьдралд тогтцсон хүн бол улс төр бүтээл бизнес бүх юм аваад чадна гэсэн. Ийм 3 сонголтын дээр тулгын 3 жилийн авч яваад Монгол Ардын намыг мяган бинхолтыг сонгох нь зөвөө гэж миний хувьд бодож байна. Төр бол сурлаг муутай хүний дураараа дурагдах газар биш. Бие засаад төрөө зас гэдэг үгч бий. Үзэл бодлоо намын нөхдөс сольдог нэр дэвшигчдийг хэн нь хинбэ гэдгийг сонгогчид ялган шүүх болсон. Зөвхөн намын нөхөд үзэл бодлоор зогсохгүй авсан аваад гэргээгээ сольдог бүр хид соснож гайхалтай. Халтмаагийн Батулга 4 их нэртэй гэдэг бол харин Ганбаатарын хувьд 2 их нэрийн асуудал яригддаг. Салж нийлэх нь хүний амьдралын асуудал гэлээч гэр бүлийн докторгүй хүн төр улсыг доктортой байлгах хэсгэд иргэд эргэлздэг. Монгол Улсын ерөнхий сайдын Санжин Баяр гэдэг хүн нэг юм ярьцлага өгсөн байсан би уншсан л да. Би Монгол Улсын ерөнхийлөлд нэр дэвших боломж байсан. Би яагаад нэр дэвших хүсдэг вэ гэхээр Монгол Улсын төрийн тэргүүн гэдэг хүн бол амжилтынхаа хувьд ядаад гэр бүлийн амьдрал нь хүртэл сайхан байгаас. Ядаад ямар нэгэн асуудалгүй байх хэрэгтэй. Ядаад гэр бүлийнх нь салалтгүй, сарнилтгүй байж хүн тэрэнд ардаа санаа зовох зүйлгүй байгаас гэж боддог. Гэж хариулсан. Тэрнтэй адил надад санал өгдөг. Хүн өөрийнхөө анх одоо ёсолж авсан эхнээсээ холиод, солиод тийм ээ юу гэдэг тэрнээсээ нэг өөрийг солиод дахиад нэг газар амжилтанд хүрэх боломжтой эхнэрээ солидог ийм байж болох уу? Эх 4 жилд чухам ямар бодлогыг хэрэгжүүлэх хүмүүсээр төр бариулах улс орны хөгжлийн чиг баримжаа хаашаа байх зэрэг нь та бидний сонгуулийн оролцоо болон аль намыг хэний мөрийн хөтөлбөрийг дэмжихээс хамааралтай юм. Боловсролын төвшин, төрийн чадвар, туршлага мөн гадны улсуудаас хамааралтай хямралтай байгаа энэ цаг үед олон улс дахь нэр хүндийг чухалчлах нь зүйтэй юм. Таны адил сонгогч миний бие өнөө маргаашийн материаллык байдлаасаа салж оюунлаг алсын хараатай сонголт хийхийг та бүхэнд уриалж байна.